Орон төрийн эмзэгчтэй ам нээвэл зочны ярьслаг эхэлж байна. Энэ удаа бид хуульч алтан гэрэлтийг уриад байна. Тэгэхээр улсын хурал дээр цэцийн тухай хуулийг яг хэлцэд эхэлчлээ. Тэгэхээр энэ цэцийн хууль дээр бол одоо цэцэд сонгогдох нэр дэвших хүмүүсийн шалгуурыг өндөрсгэж байгаа юм байна. Дээрээс нь үндсэн хуулийн цэцийг үндсэн хуулийн шүүх гэдэг утгаар нь өөрчлөх, шинжлэх асуудал орж иж байгаа юм. Энэ дээр нэлээд эргэж харах заалтууд байна. Засч сайжруулад батлая гэдэг ийм чиглэлийг их хурлын удирдлаас өгөөд ээлээ. Энэ дээр ер нь та хуульч хүний хувьд ер нь ямар байр суурьтай? Ер нь одоо яригдж байгаа асуудлуудаас жишээлбэл тэр үндсэн хуулийн цэц хүний эрхийн асуудлыг авч үздэг бай гэдэг ч юм уу. За Монгол Улсын үндсэн хуулийн цэц бол улс орнууд үндсэн хуулийн шүүхч ажиллаж чадахгүй байх гэдэг шүүмжэл ч юм байсан. Тэгвэл одоо эндээс нэг хамгийн чухал нэг асуулт байна. Монгол Улсын үндсэн хуулийн цэц иргэн хүндээ ямар тач холбогдолтой юм гэдэг асуудал. Одоо жишээлбэл Монгол Улсын үндсэн хууль зөрчсөн бол улсын хурлын гишүүнийг эвгүүлэн татна гэдэг. За тийм. Залт байгаа шүү дээ. Үүгээр улсын хурлын нэгч гишүүнийг цэц улс төрийн зөрг гаргаж эвүүлэн татаагүй. Зөвхөн прокуророс оруулж ирдэг. Тэгээд дэмжихгүй байна. Тэнгүүч одоо нөгөө хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн гэдэг үндсэн хуулийн зарчим. За. Өөрөлдвөл улсын хурлын гишүүний өгүүлэл үндсэн хуульд нийцэж явах хэрэгтэй. Тэнгүүд улсын хурлын гишүүний гаргасан зөндөө бол үйл үндсэн хууль зөрчиж тахад үндсэн хуулийн цэц юу ч асуудал хилцдэггүй. Эвүүлэн татдаггүй. Татах нь байгаа. Үндсүүл зөрчсөн мөрс дүгэлт гаргаал болох байхгүй. Тийм. Үндсүүл зөрчсөн мөрс дүгэлт гаргалаа. Тухайн улсын хурлын гишүүн эвүүлэн татлаа. Одоо өнөөдөр бид нэр яаж төрөлддөг вэ гэхээр энэ их хурлын гишүүний дархан ирэх гэж нэг муухай юм байна. Энийг арилгахчвал бүх юм болчихно гэж бодоод. Үнэн. Гэхдээ энээс илүү нөгөө их хурлын гишүүний чинь эвүүлэн татах субъект нь ажиллах хийхгүй байгаа даа. Одоо ингэдэ прокуророс нилээд олон гишүүний нэрийг одоо оруулж ирээд улсын хурлаас баг 2-3 удаач буцаасан тохиолдол байж штэ тийм үү. Тэгэхдээ яг тэр үед одоо ингээд прокурор ингээд арга мухардаж явах энэ үед үндсэн хуулийн цэц бас ажиллаа хийгээд эгүүлэн татах хариуцлага тооцох асуудлыг яриач хийгээд уул нь бол цэцийн зүгээс дахиад давхар дүгнэлт гарах боломж бол байгаа юм штэ. Үгүй байгаа. Наа чи улсын хурлын гишүүн чуулганы уралдаан одоо юугаа хэрэгжүүлж явахдаа бүрийг хэрэгжүүлж хийсэн үгэнд хариуцлага хүлээхгүй. Тийм. А тэгтээ энэ хүмүүсийг үндсүүл зөрчсөн бол эвүүлэн татах үндслээ зөрчсөн байна гэж гаргадаг субъект. Цэцдэр бол бүр ерөөсөө Монгол Улсын үндсэн хууль зөрчсөн байна гэдгээр гол бүр нэлийн эртнээс гарч ирсэн уламжлалт байхгүй. Жишээлбэл төр нийгмийн нэр зэтгэлтэн санжаа сүрэнгийн зориг асныг миний санахаар 1994-5 оны хавцаа санаж байна. Үндсэн хуулийн цэцд өгөөд давхар ажил хашиж байна энэ хүн. Монгол үндсэн хууль зөрчиж ирээд тогтоож өгөөч гэд хандж исэн байдیں۔ Тэгээд тухайн үедээ зөрчөө өгөөж гарч исэн. За улсын хурлын гишүүнээр ажиллаж исэн захаг илбэгдэрж талаарч юм ингээд гондлууд гарч исэн. Цэц шийдвэрлэлд уламжлалт байхгүй юу? За. Сүүл үед юу болчиход байна вэ гэхээр манай үндсэн хуулийн цэц нэг юм мөлийсэн шийдвэрүүд гаргадаг. Тэ? Та сайн хэллээ шүү дээ. Зориг агсан дээр жишээлбэл одоо давхар дээлтэй уулзраас одоо энэ хүн одоо хууль зөрчиж байна гэд цэцэд хандж исэн юм ба шүү дээ. Хандж исэн. Тэгвэл одоо сүүл үед үндсэн хуулийн цэц бүр эсрэгээрээ давхар дээлийг хамгаалсан ийм дүгнэлт гаргаж сууж байгаа юм. Яг зөв. Одоо давхар дээлтэй холбоотой асуудал ч юм шүү дээ. Монгол улсын шинэ үндсэн хууль батлахаас өмнө шилжилтийн үед буюу 1990-92 оны улсын баг хурал дээр жишээлбэл энэ асуудал байнга яригдчихсэн асуудал байдсан шүү дээ. Тэгэхэд жишээлбэл манай Чимэдгүй энтерэ зүгээс тайлбар гаргаад ер нь бол эн чинь давхар дээлтэй байх нь ийм хор хохирлттой юм а энтер гэж ярьж исэн яриа. Харамсалтай нь одоо бид нар шинэ үндсэн хуулийнхаа 32 жилийн ойн дээр яг нүгтгэх яриа сууж байгаа. Гэхдээ уулын сая үндсэн хуулийн өөрчлөлтөөр уулын давхар дээлийг чинь тодорхой хязгаарлагч өгөө гэд тэр тухайн танхимын гишүүдийнх нь 3/1 гэсэн ийм квотыг баг батлагдсан шүү дээ. Тэгэхэд тэгтэл яагаад сүулт нь улсын хурал үндсэн хуулийн цэц 2 энэ одоо алхмаасаа ухарч ба. Тийм. Годо жишээл саяны дээр давхар дээл гэдэг асуудал дээр улсын хурал хэрвээ бидний төлөөлдөг байгууллага муу юм бол улсын хурал бидний сонгосон хүмүүс бидний санаа зорилгыг илэрхийлдэг юм бол хүн болгоо энэ чинь дургу байгаа шүү дээ. Тийм. Ер нь давхар дээл гэдэг асуудал төр Монголын ард түмний эсрэг тэсрэг байр суурьтай байгаа. Тийм. Гэтэл үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудал төр цэц хаан дуурч байна гэдэг асуудал. Яг байна. Цэцийн хэн дуурсан? Цэц институцийн хувьд яаж дуурсан юм бэ гэдэг асуудал байна. Тэр ч утга үндсэн хууль нь үндсэн хууль зөрчиж гэж одоо тийм дүгнэлт гаргаад байгаа харагдсан шүү дээ. Жишээлбэл тэр 3/1 гэсэн одоо квот орцсон өөрчлөлтийг энэ бол үндсэн хууль зөрчсөн байна гэдэг ингээд эргээ болж байгаа жишээ тийм. За зүйтэй. Би энэ юу ч ойлгохгүй байна л да юу гэсэн утгатай. Тийм. Тэгэхээр одоо дүгнэлт бол ерөөсөө л тэр бидний төлөө юм уу арт түмний төлөө одоо жоохон поп үгээр ярил тээ. За.
ард түмний төлөө ямар шийдвэр гаргасан юм бэ? Та одоо мэрэгчлэрээ асар олон жил ажиллаж туршлагатай сэтгүүлч хүн. Та ер нь ус нийгмийн амьдралд үзүүлсэн цэцгийн тийм шийдвэрийн мундаг жишээ мэдж байна уу? Санаж байна уу? За та ер нь санаанд орохгүй харин ч бүр дордуулсан шийдвэрүүд л гаргаж ирсэн санагдаад байна. Тийм. Тэгэхээр бидэнд одоо юу хэрэгцээ? Тэгээд би одоо бид нар яах юм бэ гэдэг асуулт болгож байна. Би бол одоо юу гэдэг вэ? Цэцэс гаргаж ирсэн сайн сайн шийдвэрүүд байгаа уу? Монгол үндэсүүл зөрчсөн хууль тогтоомжуудыг холбогдох хэсгийн үндэсүүл зөрчсөн мөн гэсэн дүгнэлт гаргаад за тэгээд их хурд хүлээж авал заримд хүлээж авахгүйсэн ч гэсэн их судлаар шийдвэр ийм жишгүүд байгаа. Энд чинь иргэн хүний очдог улсын хурлын шийдвэр үндэсүүл зөрчөөд нь шүү дээ. Бидний зарчим зөрчөөд нь шүү дээ гэдэг. Ганц шийдвэрлэдэг газар нь л цэц шүү дээ. Тэгээд улс төрийн хитрхийх нөлөөнд байна. Өөрөөр хэлбэл улс төрийн нөлөө гэдэг нь аргагүй шүү дээ. Цэцгийн 3 гишүүний одоо ерөнхийлөгчөөс 3 гишүүнээ нь одоо улсын хурлаас 3 нь шүүхээс ингэ томилогддог шүү. Тэгэхээр өөрөө өөртөөхөө тэр томилогдсон институтыг хамгаалах тийм л ажил хийгээд байгаа гэж харагдаад байна. Яг зөв. Хин томилсон, хин санал өгсөн гэдэг юугаа хамгаалж ингэж ажиллаад байгаа. Одоо ингэ сууж байгаа нөхдүүдийн харахаар нэг улс төрийн амар нам хүчинд хариглагдж исэн юу хийж исэн бүгд ойлгомжтой хүмүүс сууж байгаа. Ганц хоёрхон юу байгаа шүү. Эрдэмтэн судлаачд байгаа цэцгийн бүрэлдэхүүн. Тийм бай. За одоо бид чинь ингэ хайгаад байна шүү дээ. Нэг шудраг их хайгаад байна тийм. Хуулийн байгууллага нь ажиллахгүй. Аа. Нэмээ дунд шатны албаагч нэг жижигхэн дунд шатны нэг авилгачны гэрээс 7.5 тэрбум төгрөг гарч байна. Тийм шүү. Тийм. Аа. 7.5 тэрбум гэдэг чинь одоо жишээ нь бараг нийт ахмадуудын 80-90% нь 550 сая төгрөний тэтгэвэртэй. Манай ээж жишээлбэл 550 сая төгрөний тэтгэвэртэй. Аа. Тийм. Тэгэхэд 550 сая төгрөгт 15 сая төгрөний тэтгэвэр нэг нөхрийн зүгээр гэртний байгаа мөнгөнд нь байж их чинь. Тэгэхээр бидний ийм бухимдах асуудал зөндөө байна. А тэгэхээр энийг бид нар яаж ийм өгөхлөр хууль хяналтын байгууллагууд дийлэхгүй байна. Энэ авилгач тэр аяараа энд ингээд давхар үүсцэн байна. Тэгэхэд бидэнд огн юу хэрэгтэй вэ гэвэл үндсүүлийн цэц шиг байгууллага байж бидний сонгосон тэр бүрэн эрхээр өөрийг нь хамгаалсан их хурлын гишүүдтэй хариуцлага тооцдог тийм л байгууллага баймаар байна. Хуулиараа тийм үүрэгтэй тэрийг хэрэгжүүлдэг баймаар байна л гэсэн санаа. Тэгэхээр нөгөө талаар бас одоо ингээд зөвхөн улсын хурлын гишүүнчихгүй сайд нар төрийн өндөр албан шалтнууд агентлагийн дарга нар ч гэсэн хууль зөрчицсэн тэр улсад учруулсан хохирлын нөхөн төлөвлөх асуудал мөн одоо тэр хууль бусаар олсон орлогыг нь хураах асуудал бас ингээд хуулийн дээр яг ингээд бодиттой байна уугүй юу эсвэл тэр нь хэрэгжиж гэнэ үгүй юу хууль хоёр янзаар хэрэгжиж байгаа харагдаад байна тийм үү. За одоо ингээд боддог. 2022 онд авилгатай тэмцэх газрын мөрдөн шалгалт явуулсан нийт гэмт хэргийн хохирлын үнийн дүн 5 их найт. Гарын. За. Манай авилгатай тэмцэх газар бас ингээд ажиллаж байгаа зү. Аа. Тэр яригдж байгаа үнийн дүн 5 их найт төрний хохирлттай асуудал яригдж. А гэтэл үндсэндээ бидний нүдэн дээр энэ авилга буурч гинөө. Буурч. Юу их найт гэдэг чинь бүр амар тоочтой бурхан байна тий. Тий. Мянган тэрбум төгрөг. Тий. Нэг хин жилийн. Оо танид наа 5 их найт гэдэг чинь нэг жилийн тоо баримт гэдэг юм байна. Нэг жилийн тоо баримт хэлдэг. Тэгэхээр ч одоо 10 жилийн гэвэл одоо зөв. Тэгэхээр одоо бид өнгөрсөн 5 их найт болчих. Бид өнгөрсөн жилүүдийг алдагдсан боломжоо тооцвол асарх юм байна. Энэ хэнийх вэ гэвэл Алтан гэрлийн хүүхдийн боловсролд тий? Алтан гэрлийн уух ус цэвэршүүлэхэд. Алтан гэрлийн амьдарч байгаа өтөр орчин нөхцөлийг сайжруулахад зарцуулагдах байсан мөнгө. Таны эх орны, таны ирээдүйдлээ зарцуулагдах байсан мөнгө хідэн авилгачд авчиад зугаалаад байгаа. Тий. Одоо манай их хурлын гишүүдийн 10 гаруй хувь нь тэр хумаас дээш төрөний хадгаламжтай байгаа. Энийг хоом дээр нь үнэлсэн доо. Хадгаламжийг ярьж штэ. Нөө компани хувьцаа ярьсангүү. Тэгэхээр хэдэн төрөмөр тоологдох компани хувьцаа байгаа. Байр маарын ярьсангүү, унаа тэргийн ярьсангүү. Зөвхөн хадгаламж 10 гаруй тэр хумаас дээш төрний хадгаламжтай. Тий. Өнөөдөр улсын хурлын гишүүний салин бодоод үзэхээр магадгүй 2000 оны үед те сая 100 орчим, сая 200 мянган төгрөг орчим салинтай байсан баг. Тий. Одоо нэг 3 сая дөрвч юм. Одоо 3 сая байгаа баг. Энэ салин хэдэн жил хуримтлуулаад хэдэн төрөмөр хадгаламж үүсгэх юм бэ? Юу эдэн тэрбум байхгүй нэг эдэн саяч баг байхгүй тий. Тэгэхээр хэдүүлээ ер нь мэдж байгаа шүү дээ. Яг энэ салингийн оронд өр тавиал амжирна шүү дээ. Яг бид нар шиг байвал одоо. Одоо ингээд тэтгэвэр хартаа. Одоо 550 мянга утахгүй сонгол болох гэж байгаа нэмнэ. Нэмнэ гинлээ. Одоо бодвол 100 мом мянган төгрөг нэмэх баг. Аа харин энэ авилгачд яаж тасрав? Одоо ингээд манай төрийн албанд 7 жил ажилласан хүмүүс нэг тийм байгаа шүү тайлбартай. Манай хүүгийн бизнес, манай эхнэрийн бизнес, манай нөхрийн бизнес бид нар ингэсэн гэдэг их гоё тайлбартай хүмүүс яваад байгаа шүү.
Надад ерөөсөө хамаарлаггүй гэдэг яриад. Тэг ерөөсөө хамаарлаг. Би бодоод өмнө ч удаа ажиллаа. Ойлгохгүй мэдхгүй гэл. Тэг. Тэгэнгүүт одоо тэр хэрглэж байгаа ховц сунар, идэлж хэрглэж байгаа зүйл энэ хөрөнгө чинээ бүр дэлхийн баячууд игнээд очиж. Хэдэн сая долларын цаг зүгөөд юм. Аа тийм. Одоо тэгээд яах юм бэ гэдэг асуудал. Одоо яг өрөг бол нэмэлт өөрчлөлт оруулаад хөөлц хугацаанд гоо болж байгаа гэж ярьж байгаа авлигын гэмтэр. Гэхдээ тэр чинь орсноос хойш үйлчлэх байхгүй. Аа. За тэгээд 1992 оны шинэ үндсэн байдал батлагдсанаас хойш энэ олон төрлийн өндөр албан тушаал хашиж ийсэн, энэ эрх мэдлэлтэй байсан энэ баян хүмүүсээ одоо яах вэ гэдэг асуудал. Сонгол болохоор дийлдэв. Мөнгөөрөө очиод хэдэн тэрүүмар мөнгө цацал гараад ирдэг. Хойш их юм болохоор дийлдэв. Авилгалж гал гараад ирнэ. Монголд төдийгүй бүр ингээд дэлхийд дахин тийм авилгалтынхаа үзүүлэлтэр бүр гайхагтаад байгаа юм шүү, тий. Тий, одоо жишээлбэл тэр Сүү Батуулд гоон тухай асар олон удаа баримт материалууд гарлаа. Үнэн гэдэг чинь ганц шүү дээ. Эсвэл тэр Батуулд гэж нөхөр буруугүй, эсвэл буруутаа л байгаа шүү. Энэ дэр энэ мэдээллүүдийг шалгаж шийдвэрлээд Монгол Улсын төр нэг шийдвэр гаргах ёстой байдаа. Ийм их мэдээлэл байгаа учраас тэр дэлхийд дээр хэрэг хийсэн гадны дотноога тэр үнэтэй хаус, тэр үнэтэй юмуд яах вэ гэдэг асуудал. Америкийн шүүх арайч тэгж хүнийг тэр тусмад Монголын их хурлын гишүүнийг одоо улс төржүүлж хэлмэгдүүлэхгүй байлгүй дэ. Та юу гэж харж байна? Гэхдээ бодтой баримт фактуудыг л харах хэрэгтэй бид нар. Хөрөнгө байна гэж мэдээлж байна. За. Хууль ёсны их үүсвэр үндслээр тайлбарлаж чадахгүй юу гэдэг л асуудал. Тэнгүүд би одоо хууль хөний хувьд сүүлийн 10 жил энэ чиглэлээр судалгаа хийж байгаа хүн юм. Би авилгатай тэмцэх стратеги гэдээ бас нэг бүтээл утгагүй гаргаж байгаа. Тэгээд судалгаа хийж байгаа хүн би нэг гарцгаар бодж болохгүй да. Тэр нь юу гэсэн хууль бус хөрөнгийг хураах тухай гэдэг хуулийн төсөл онцруулсан юм. Одоо нэг улсын хурлын сайт руу ороод санал авдаг тэр юм дээр хам ди парламент дотор нь хууль бус хөрөнгийг хураах тухай оюун сайхны алтан гэрэл гээд миний нэртэй тийм хуулийн төсөл байгаа юм. Хүмүүс ороо санал өгч болох юм. Энэ хуулиар би юу зохицуулах гэдэг юм бэ гэхээр 1992 он буюу Монгол Улсын шинэ үндсэн байдал батлагдсанаас хойш төрийн өндөр албан тушаал хассан 3000 гаруй хүн байна гэж тооцоо байгаа. Бид тэг тооцсон юм. За. 8 удаагийн парламент. За. За тэмгүүтээ 1992 оноос хойш одоо хичнээн засгийн газрын үр үзчихэд байгаа бид бодвол 10 гаруй баг тий 15 6 байна. За илбэг байгаа. Засгийн газар үзчихсэн. Тэр сайдууд. Агентлагийн дарга нар. Ер нь ТО буюу төрийн өндөр албан тушаалаар цалинждаг машин ундаг дарга болгоныг шалгачихъя гэж. Гэхдээ одоо таны яриад байгаа энэ хууль чинь одоо ингээ хэрэгжиж байгаа бас нэг хуультай давхцаад тах юм. Миний санд байгаагийнх одоо 2 жилийн өмнө л ашиг сонирхлын тухай хууль гэж батлагдсан. Энэ хуулиар бол төрийн өндөр албан шалтнууд хэрвээ хууль бусаар хөрөнгө орлого олсон байх юм бол тэрийг одоо хураана гэдэг ийм залт байгаа шүү. Бага бага одоо тэр утга эрүүг үйлдэл хүнчлэгийн хөрөнгө чих гэж залт байгаа. 100 сая төгрөнөөс дээш хөрөнгө. За тодорхой албан шалтнуудын шаардлага тавиад үйлчлэгийн хөрөнгөцсөн бол хураана гэсэн байгаа. Тэгээ манай эрийг үүрэх зүнцэн зарчим байдэн. Гэмтэр бүлдэж олсон орлогыг заавал хураана. Аа. Гэсэн байгаа юм. Тэгэхээр чи байгаа хуулийг та дахиж. За тэгмэд яагаад хууль гарах шаардлага гарваа гэж. Ковидын үеэр бид нар хууль баталсандаа санаж байна уу? Ковидын хууль. За тий. Эн чи яасан бэ гэвэл гинт цар тахлын нөхцөл байдал үүсээд пандемик үүсээд нийгэмд яра ковид үүсэнгүү тэрийг зохицуулахын тулд Монголын засгийн газар хууль баталсан. Өнөөдрийн хурдаараа өнөөдрийн бүтэц бүрэлдэхүүнээр Монгол улс авилгатайгаа тэмцэж чадахгүй байна. Өөрөөр хэлбэл би авилгыг тахал болчлаа гэж үзээд. За. Тэгээд хууль бас хөрөнгө хөрөнгөцсөн хүмүүсийг шалгаж чадахгүй явсаар байтал энэ ингээд бүр хитрхи хоригдлагчжээ. Одоо энийг хууль гаргаж шийдвэрлэе. Хуулиар юу шийдэх вэ гэдэг асуудал байна. Нэгдүгээрт ямар хүмүүсийг мас хэмжээнд шалгах уу гэдэг энэ боломж болцоог нь хуулийн байгууллагуудад нээж үгэй. Хүнийг зааж өгөөд төрийн дээр албан тушаалтнууд. Хоёрдугаар энэ арга хэмжээг яаж яаж шалгах юм? Хин хин ямар үүрэгт оролцох юм гэдэг зааж үгэй. Гуравдугаарт урамшууллын систем оруулж үгэй гэж. Тэр зааж өгсөн хүнд нь тодорхой тоогоор хувилж урамшуулт олох юм. Наад залт чинь нөгөө нэг одоо энэ хурл дээр яригдаад байгаа нэг шүгэл үлэгч хуулиуд байгаа шүү дээ. Энэ хууль чинь батлагдаж чадахгүй миний мэдхийн 3-4 жил болчих. Тэгээд батлагдаж чадахгүй гацж байгаа хууль дээр та дахиад тусна хууль арах таны хууль дэмжигдэхгүй дээ шин. За, тав дахь нэг зүйл нь танаас л дараа. Тав дахь нэг бас энэ хуулиар зохицуулах гэдэг хамгийн чухал зүйл нь энэ хураасан хөрөнгийг яах вэ гэдгийг зааж өгөх гэдэг. Энэ мөнгөийг хаана цаашаа зарцуулах вэ гэдгийг зааж өгье гэж байна. За за. А шууд энийг чаавал дахиад тендер зарлаад дахиад зам барилга бариад иж болохгүй шүү дээ. Сайн сайхны төлөө боловсрал зарцуул, ирээдүйн төлөө зарцуул гэдэг ийм зарч. А тэр нөх шүглүүлэгч ирэх зүүн байдлын тухай хууль дээр энэ төсөлтэй залт байгаа. Байгаа. Тэг би бол энэ хуулийн төсөл юу гэж үзэж байгаа. Одоо угаасаа энийг батлах гэж нэг ч хүн ярихгүй. Яг л бол одоо эрх мэдлэлтэй хүмүүс бүгд шалгагдана. Ерхийлэгч байсан бүх хүмүүс шалгагдана.
ерхий сайд байсан, засгийн газрын гишүүн байсан, улс төр нөлөө байсан бүх хүмүүс шалгагдана. Ардын намын хүмүүс шалгагдана, ардчсан намын хүмүүс шалгагдана. Тэгэхээр энийг бол яг одоо шинэ хүмүүс зориглож энийг хийхгүй бол бохирдоогүй хүн хэсэг нь хийхгүй бол бохирдсон хэсэг нь бүгд айцтай байна. Тэгэхээр бусад оронд яг яах вэ? Гэмт хэрэг улмаас олсон ч юм уу эсвэл хууль бусаар орсон хураагдсан орлого хөрөнгийг яаж зарцуулах вэ гэдэг нь тодорхой. Энэ чинь их хэцүү суур зарчим. Гэмт хэрэг үйлдэж орсон орлогыг гэмт хэрэг улмаас хохирсон хүнийхээ эрх шиг зөрчих сэргээхэд зарцуулна. Гэмтцэн бол эмчлэх нь байна тийм. Эд төрмө хохирсон бол нөхөн төлөх нь байна. Энэ авилгын мөнгө гэдэг чинь логик утгаараа ерөөсөө бидний л мөнгө хэвгүй. Тэгээ нэг юм багаас нөгөө өттөө мал таргалдгүй гэдэг шиг та одоо боддоо бид нар өнөөдөр 10 жилийн өмнө хөсөж хит хийлүү орлого олж байна. Амьдрал өрөө сайжрах. Цоргоо савд усыгэлээд дүүрэхгүй шүү дээ. Яг энтэй айлах бид нар олоолын нөгөө нэг авилах чадвар бол урсаад байна. Тэгэхээр таныхаар бол тэр гэмт хэргийн улмаас хохирсан хүмүүст нь эргээ тэр хохирлын сэтгэл санааны шиг юм уу? Эд материалын хохир ч юм уу, тий? Хохирсан юм байна. Тэр хохирлыг нь нөхөн төлөхөд зарцуулах хэрэгтэй байна шүү дээ. Одоо бол тэр одоо хүн алсан ч юм уу, тэр хулгай хийсэн хүмүүсийг ингээд шоронд хийждэг нөгөөх нь хоёр чихнээс өрн байхгүйгээд ингээд суугаад байдаг. Тэгээ нөгөө хүн хохироод үлддэг асуудал байгаа шүү, тий? Тий. Одоо жишээл авилгын гэмт хэргийн хохирчт нь бид нар байхгүй. Энийг бүр маш сайн ойлгож юм уу? За. Одоо нийгэм шудраг усгаа баялагын төвшөр их ус уурилт гэж яриад шүү дээ. Энийч хохирчтны ялгаагүй бид нар шүү дээ. Тэгэд одоо Улаанбаатар хотны мутаатай тий. Имч багш нарын цалингаа нэмүүлэх юм өрөлдөлттэй. Цэцэрлэгийн багш нар ачаалал нь багасчмаар эмнэлгийн орчин нөхцөл сайжирчмаар хөгжчүүлэн тэтгэврээ ядаж нэг сая төгрөг болох юм гэсэн бодолтой. Статистикээр бол манай улс чинь 3-4 сая төгрөгийн тэр тэтгэврийн дээд хэмжээ юм байл шүү дээ. А тэгэхэд бол масаар бол 550 мянган төгрөгийн тэтгэвртэй байна. Эдгээр нэмүүлэх хүсэлтэй байна. А нөгөө нэг нэрийн дасанд нэг хоосон бичлэлт яваад байгаа тэр ингээр хэлээд байна уу та? Гүүгүй яг боддоор 3 сая гарын төгрөний тэтгэвэр авч байгаа гэсэн юм статистик байгаад байгаа байхгүй. Тэрийг нөгөө ярихтаа юу гэдэг вэ гэхээр манай улсын тэтгэврийн дээд хэмжээ тэт байгаа. Доод хэмжээнд тэт байгаа гэж ярьд. А ярихаар ингээд нэрийн тэмч юм шиг боловч манай ээж жишээлбэл 550 мянган төгрөг авч байгаа. Тийш үү. Гүү тэр байтугай одоо өнгөрсөн сард Монгол улсын дундаж цалин 2.2 сая төгрөгт хүрлээ гэд гайгүй гой ингээд сайхан мэдээ зарлаад байна л та. Яг бодит байдал дээр эмч багш нарын авч байгаа цалин бол зөв дунджаар тийм хэмжээд өрөхгүй л байгаа аахгүй. Тэгэхээр одоо статистик худлаа зарлаад байгаа юм уу? Эсвэл одоо нөгөө нэг огцом өндөр цалинтай хүмүүсийнхтэй дунджаарлаад ингээд гаргаж ирээд байгаа юм уу? Одоо би бод жишээлбэл нэг юмнаас бас одоо ингээд эмэж эхэлж байгаа. За. За битрийн аав ээжийн сайхан залуунаас энэ улс нийгмийн сайн сайхан болох хүч хүлээж байгаа л өнгөрч байгаа. Тэ? Одоо жишээлбэл таны аав те ямар алдартай нэртэй сайн юм гэтэл мань хүн яг хийж бүтээснийхээ хэмжээнд үнэлэгдэж ингэж амтарч ийсэн үг гэдэг асуудал. Миний ээж жишээлбэл те улсад ажиллаж байгаа хүмүүс чинь тэгээд тий. Миний ээж жишээлбэл багш сургууль мөжүүлэгч байсан хүн. Одоо 550 мянга төгрөгийн төртөө сууж байгаа. Яг энэ шиг өөрсдөг залуу халуун насан дээр эх орныхаа сайн сайхан мөр хүлээсээр байгаад залуу нас нь өнгөрцөө хүмүүс байна. Одоо би нэг юунаас айж ийн гэхэлэр дахиад энийг ингээд сайн сайхан болохыг хүлээжсэн чинь одоо бидтрийн залуу нас ингээд цаашаа ингээд дуусчихаг. Дахиад тэр насан дээр ирсэн чинь үр хүүхдүүд маань яг л ингээд нийгмийн хэтгэш ус байдал бухимдал энэ яагаад ийм бэ? Бид нар яагаад ийм бэ? Ингээд сууж явах гэс том айц суух. Тэгэхээр одоо бид нэг жоохон болцоо байгаад тэр хитүүлээ нэг жоохон тэгшхэн болъё. Энэ боломжоо эргүүлж авъя гэж бодохоор одоо би энэ хууль бус хөрөнгийг хурааж авах гэхээр зарим хүн тэгж байгаа. Чи арчсан намын хүн байж ч хувийн өмчийг чи хурааж авах тухай ярьла. Ямар муухай юм ярьд. Чи хуульч хүн байж ингээл гээ шүүмжилж байгаа. Та намынхан уу? Тэгээм зарим нэг хүмүүстэй шүүмжилж байна. Тэгээ би юу гэж хэлж байгаа гэхээр үгүй. Хулгайлсан хөрөнгө хууль ёсоор олсон хөрөнгө хоёрын хооронд тэнгэр газар шиг ялгаа баг. Хулгайлсан бол хувийн өмч биш. Тийм биз? Үнэхээр чадлаараа явж байгаа мундаг бизнесмэнүүд байна шүү. Энэ хуулийн үйлчлэл тэр бүр заагаад өгсөн байгаа. Төрийн зөвхөн төрийн өндөр албан тушаал. Тэр нэг ийм асуудал гарч ирэн л дээ. Одоо жишээл тайлж штэ 20 30 жилийн өмнө өндөр албан тушаал хашаад тэр үедээ хууль бусаар хөрөнгө олсон байх юм бол өнөөдөр хэрхэн аль хэдийн хүн хэлцэх хугацаа дууссан учраас таны над хуульчин төрөлтөр үйлчлэх үү? Яг яш шитгэл өгөх гээд хууль цогцоо дууссан байгаа. Бид хуулийн зарчмыг барих штэ. А гэхдээ эхнээсээ хулгай байсан хөрөнгө хууль ёсны болно гэж байхгүй. Хулгай хөрөнгийг хууль ёсны болохыг нэг л үгээр хэлдэг мөнгө угаах гэж хэлдэг. Тийм шүү дээ. Энэ авилгач чинь одоо ингээд нэг авилгалынхаа юг одоо дүр төрхийг өөрчлөхийн тулд байшин барилга одоо янз бүрийн юм зүйлээ хөрөнгө оруулаад уул уухад чим хөрөнгө оруулаад өөрийнхөө одоо хувьцааг эзэмшээд ингэ дийм байдлаар зохицуулаад одоо юм хулгайч үргэлжлээд явчихна. Тийм. За жишээлбэл
2023 онд уулуурхай хүнд үйлдвэрийн сайд ашиг тогтоолын сонгож суралтын журам батллаа. За ингээд тэр журам батлаад юу болов гэсэн чинь сонгож шалгаруулалт гэдэг нь баг дуудлах худалдаанаас ялгааг бол. Лиценз олгохдоо хамгийн хүн өгсөн 60 оноо авна гэдгээд бос 40 ононд юу байна гэхээр байгаль орчны хамгаалалт төлөвлөгөө 2 оноо, геологи хайгуулын ажлын төлөвлөгөө 4 оноо моноо гэдэг жижиг оноонуудтай. Хин хүний дүүгсэн хамгийн өндөр авдаг гэдэг. За өнгөрсөн 300 гаруй лиценз шинээр олгогдлоо. Энэ онд одоо 70 гаруй лиценз шинээр олгогдлоо. Дийлэнх гадны хөрөнгө оруулалт аж ахуйн нэгжүүд байна. Шуудхан хэлэхэд бол урд хөршийнхээ маань ирээл үн цохол авч байна. Хамгийн сүүлд дуудлах худалдаанд орсон Баян Онгор аймагт лиценз авсан компаниг шүгэл үзэнгүүт нэг гадаад нэртэй, англи нэртэй доторх хувьцаа эзэмшсэн үзэнгүүт л Ма Юкан, Бай хинчүүлээд ийм нэрт нэрнүүтэй ингээд лицензүүд авч байгаа. За энэ яагаад лицензийн тухай яриа холбогдоод ороод ирв гэхлээр тий бидний баялагийг хулгайлж байгаа энэ үйл явц чинь үргэлжлэнэ лээ. Би бол энийг шудраг бусаар бидний баялагийг Монгол хүн өнөөдөр хятад хүнтэй мөнгөөр өрсөлдөд дийлэхгүй шүү дээ. Дэлхийд хэлэхгүй байхад тийм шүү дээ. А тэгэхэд энэ үйл ажил үргэлжлээд ахаар гинжин хэлхэн шингэ яваад байгаа юм ийм таслах ёстой гэж би бодоод байна. Газрын тухай хуулиар бол газрыг одоо гадаадын иргэдэд эзэмшүүлж өмчлүүлж болохгүй гэдэг хуулиараа хориглосон байдаг шүү дээ. Зөвхөн ашиглуулж болно тийм үү тодорхой хугацаатай, богино хугацаатай. Гэтэл одоо үүтэй ашигт малтлын тухай хууль ч гэдэг юм уу бусад хуулиар болохоор одоо ингээд лицензийн одоо ямар ч хамаагүй компанид үн цохиод авал болно гэдэг бүр хитэн 100 гаагаар нь өгөөд өгдөг. Энэ хоёр хууль ч хоорондоо зөрчилдөд байгаа юм шүү. Годыг наад дээр ч нөгөө өмчлөл эзэмшил гэсэн энэ нөгөө мэрэгний хуулийн ялгаатай байдлаар яригдаад байгаа. Лиценз бол ер нь дээ бидний одоо сая жишээлбэл энэ он гараад олгоцсон 70-д өнгөрсөн онд үн хаялцуулах худалдаагаар дуудлах худалдаа шиг юмар олгоцсон 300 гаруй лиценз дотор жишээлбэл 90-д 5 толгой 90-д цагаан суурга 90-д эрдэнэт байл яах юм бид нар. Өнөөдөр юуг тайлбарлах вэ гэвэл уулуурхай юм бид нар дуудлах худалдаагаар зарж байгаа. Нэг лицензийг бид нар 2 тэрбум, 5 тэрбум, 10 тэрбумаар дуудлах худалдаанд оруулаа гэж ярьна. Өнөөдөр тэр мөнгөөр Монгол ус яах? 90-д тэр нөөц баялаг байвал. Миний хэлэх гээд байгаа санаа эн ингээд нэг юм үргэлжлээд яваад байна. Энэ газар нутгийг одоо ч сая Баян Онгор аймгийн Баян Цагаан. Богд. Баян Өндөр. Өвөр Хангай аймгийн Богд. 30 ус. Хайрхан Дулаан гэдэг ч юм уу. Ингээд лицензүүд олгогдоод ирч. Үзэхээр дандаа л нөх гадны компаниуд, гадны хүмүүс, гадна гаданд урд зүг хүмүүс аваад. Тэгэхээр энэ бол юу вэ нөхөхлэр тэр баялагч биднийх байхгүй. Таних минийх миний үр хөвгдөд өгөхгүй тэр баялаг гэхээсээ илүү газар нутагч нь аа зүйтэй гадны хүний мэдлэлд очиход байгаа юм биш үү энэ тэр лицензээр дамжуулж газар нутгаа худалдаад байгаа асуудал болж хувирах гэдэг юм шүү. За тэгэнгүүт одоо асуулт байгаа. Энийний цаана юу байгаа бол тэ энийний цаана үнэхээр Монгол орныхаа уулуурхайн салбарыг хөгжүүлж бидний ирээдүйг гэгийн сайхан болох зорилго байгаа болов уу? Тэ хэцүү шүү. Эсвэл энийний цаана бизнес болоод хувийн ашиг сонирхол байгаа юу гэдэг асуулт. Хичнэ олон усыг хурлын гүшүү дарга сайд нар хөлжиж баяж бид нар мэдчихэ. Энэ бүх хулгайг бид нар нэг таслан зогшоод зогсоогод шин цэгээс эхлэхгүй л юм бол энэ ингээл үргэлжилнэ. Яг өнөөдөр дахиад лицензийг ингээд энэ 300 гаруй лиценз төднөөс хойш олгоцсон 300 гаруй лиценз чинь хамрах талбайг нь үзвэл хэдэн мянган гаа газар байна. Одоо сүүлийн 2 жил гэхэд одоо таны хийсэн тоог бол баг 400 гаруй лиценз олгогдчиход байгаа юм биш үү? Тэгэхээр энэ 400 гаруй лиценз гэхэр чинь зүгээр хамгийн сүүлд одоо таны арчсан намын зарим хүмүүс ингээд 20-20 аймгаар яваад гээ бүртгэл хийсэн байлээ л дээ газрын. Тэгсэн чинь Монгол улсын одоо 5 аймгийн газрыг одоо Улаанбаатар хотынхтой нийлүүлсэнтэй тэнцэх хэмжээний газар гадаадын хүмүүсийн мэдлэлд очсон байна. Эн чинь үндэсний ойлгох байдлын оо зөрчсөн асуудал үүсгэж байгаа юм биш үү гэсэн юм болгоомжтой байна гэд яриадсэн л да. Тийм, тэнгууд одоо яаж ч нөхөлтөр бид нар чинь ингээд нэг юм дэлхийн ертөнцийн даяар нэг дүрмтэй байхгүй. Тэр нь бол олон улсын гэрээ конвенц, хууль дүрэм гэж байна. Бид нар дотор хичнээн ямар шийдвэр гаргаад нэмэргүй. Нэгэнтээ нэг буруу шийдвэр гаргах чинь нэг авилах чинь энэ ч лиценз олгоцсон байхад дараагийнх нь гарчээд оо боллоо гэж хэлж болдоггүй. Энэ ч дэлхийн ертөнцийн нэг дүрм журамтай арбитрын шүүх гэж байдаг. Арбитрын шүүх шийдвэр заавал биелдэг. Арбитрын шүүх шийдвэр дээр улс орн өрөнд орчих юм бол өөр улс орнуудад байгаа те тэр банкнд нь байгаа хөрөнгнүүдээс үнд металлуудаас тухайн орны нөөцөөс шууд хатад авчдаг. Арбитрын шүүх шийдвэр гэдэг чинь тийм айхтар хүчтэй хід байдаг хөөхгүй. Манайхан бол амархан гэж бодоод тах шүү. Тэгээ би бол нэг зүйлийг уриалаад байгаа нь юу гэхээр хідүүлээ одоо нэгэнт олгоцсон лицензэн дээр очиж
экскаваторын шанган дотор орж хөвтгөө болио. Өөрөөр хэлбэл ухаантай бай, тий. Тэгэд яах гэж? Одоо тэгэд ингээд ухаантай тэгэд ингээд газар шууд болоод гац сууж яах вэ? Эхнээс нь шууд тасн зогсоо. Яг үүтэй үйлдэл ажиллагаа зогсоох уу жишээлбэл. Энэ эрх мэдлийг атгаж байгаа хүмүүс нь л зогсоо шүү дээ. Энэ лицензээ хүчингүй болохгүй бол зогсохгүй шүү дээ. Одоо өмнө олгогчод байгаа лицензүүдээ одоо цуцлах арга боломж байна уу? Тэр аймгийн иргэдийн хурлын дэмжээгүй, босод хүмүүс нь дэмжээгүй байхад ингээд олгоод явчихсан асуудалч биш. Одоо бүгдийн цуцлах ёстой. Энэ дэмжээгүй. За. Нутгийн өөр өдөртх ёсны байгууллага гэж байгуулга байна. Одоо бид нар анзаарах юм бол өдөр ирэх тосом нь нутгийн өөр өдөртх ёсны эрх мэдлийг хумаад байгаа. Багийн дарга юу юм? Тэ? Сумын хурал юу юм? Засаг даргаын шууд томилдог болъё гэл. Ингээл ерөөсөө нэг нам л ингээл дээрээс ингэдэг байдал. Хинт альч нам ялж болно. Арчсан нам ялж болно, ардын нам ялж болно. Гэхдээ орон нутгийн иргэний эрх ашиг гэдэг чинь ямар их дээгүр баг хэвчээ. Асуух хэвчээ. Тэр малчнаа асуух хэвчээ. Чи танаа үнчээ лиценз олгож болох юм уу? Асуух хэвчээ. Тэр багийн нэгдэг нийтийн хуралдуулах хэвчээ. Хуучин тийм байсан. Одоо тийм зөвшөөрөхгүй байна гэдэг шалтгаанаар шууд асуух болчихж байгаа. Өнөөдөр MRAM Эмрам циг копц сегмент гэдэг сайт руу ороод за. Сонгож шалгуулалттай мэдээлэлүүд нийлцдэг баг. Аа. Би бүгдийн баримттай ярьж. Аа, тэнд шалгарсан компаниудыг open data руу гээд усын бүртгэлийн сайт руу ороод ямар хүмүүсийн компани ялаад байгаа юм бэ? Ямар үн өгөөд ялаад байгаа юм бэ гэдэг нь гарч. Айгүй зөрүүтэй юм гарч. Зарим компани нэг 2 тэрбумын санал өгөнгөө цаанаас нь гадны өрөнгө оруулалттай компани 16 тэрбум, 15 тэрбум төгрөг санал өгөл. Нөгөөнийхөө зөрүүгээр чихэн ялах нь тов тодорхой болж байгаа юм. Ингээд олчихж байгаа. Тэр байтугай бүр ингээд Монгол хүн өөрөө эзэмшиж байгаа 0.7 га газрын нөхцөл давхардуулад өгцөн. Тэгээд нөгөө хүн чинь одоо өөрийнхөө нутгаас хөөгдөх дэрэд болж байгаа асуудал үүсэж байна. Зөндөө асуудал гарч байгаа. Лицензийн талбай чөлөөлнө гэдэг асуудал. Зарим газрын сумын ингээд морь тавьдаг, морь уралддаг газар лиценз хэлбэр олгогдсон баг шин. Үу заа. Тэ. Тэгэхээр бүр морь уралдах газаргүй болчиход байгаа юм ба шүү дээ зарим. Тийм яг гоо уралдаж л байгаа. Нүүд бол ухаж чадахгүй ирэх шин Монголын ёс заншлын дийлээд жил болгонд тэндээс морь тавьж л уралдуулж л байгаа. Гэхдээ нүүд бол ухад дийлэхгүй л байгаа. А тэрнээс тэр лиценз нь өөр хүн дээр байж л байгаа. Тухайлах юм бол Өвөр хангай аймгийн Уянх сумын нутаг. За. Одоо шил гадны лиценз талбарт нутгийн иргэдэн захиргаан эсэргүүцэд олон жил тэрийг ингээд явуулахгүй л барьж байгаа. Харамсалтай цуцлагдаагүй хүчин төгөлдөрл байж. Гэхдээ цуцлалж болохгүй юм аа. Энэ сум орон нутгийн удирдлагаас байн хүсэлтэд тавьдаг, энэний хойноос хөөцөлддөг. За. Сум орон нутгийн удирдлага. Одоогийн удирдлага ч өмнөх удирдлага ч хөөцөлддөг. Асуудал шийдвэрлэгддэг. А асуудал хаана? Уулын засан газрын төвшөнд чийчих боломж байгаа шүү. Одоо яаж шийдэ? Одоо бид нар яах хэрэгтэй вэ гэдэг асуудал. Бид нар энэ уул уурхаан бодлого тэр чигт нарах хэрэгтэй. Хуультай бид нар нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгтэй. Энэ нэг төргүнд энэ хин их мөнгө өгсөнд нөгөөд байгаа журмыг хамгийн түрүүнд бид нар цуцалж байхгүй болох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл лиценз олгох журмыг өөрчлөх хэрэгтэй. Хууль дээр сонгон шалгуулалт явуулна гэж заасан байхгүй юу? Тэгэхэд байгаль орчин хамгаалах төлөвлөгөө нь 2 оноо. Үнийн санал нь 60 оноо байхгүй юу? Хууль тогтоогчид ерөөсөө ингэж хуулийг батлаагүй. Хуулийн үзэл санааг үзэхээр сонгон шалгуулалтын үүднээс олноо л гэж. Яг байгаль орчин хамгаалах төлөвлөгөө 60 оноо биш байгаа. Тийш тийм эсэргээр баймаар авах. Байгаль орчинд одоо нэг хохирлттай байх юм бол энэ лицензийг энэ газар олох лиценз олохгүйгээр бүр хориглочих хэрэгтэй үстэ. Яг үнэ. Тийч утгаараа ингээд дархан цаасны газар хүртэл одоо лиценз олгоцсон ч байдаг. Ийм ойлгомжгүй асуудал байдаг тийм. Одоо манайхан зарим нь ингэж Монгол орн өргөн уудам учраас за манай нутгаас л хол байвал гэж бодоод байгаа. Үгүй шүү дээ. Говьд бол жишээл бол олгож болдсон юм шиг бодоод байгаа. Үгүй шүү дээ. Говийн хөрс хамгийн эмзэг. Говь ховор. Говийн ус хамгийн ховор. Дэлхийн бол эн чин маш ховор экосистем. Тэгээ дээрэс нь бидний цүлжилт гэдэг юм чи хаанаас ирж байгаа вэ? Дурдаас ирж байгаа тийм. Тэр говьос ирж байгаа. А тэгээд нэг чухал юм байгаад байгаа нь баялаг нь юус бидэрт ирэхгүй. Танд бодтой орлого болдоггүй. Над бодтой орлого болдгоо. За жишээлбэл Өвөр ханга, Баян хонгор, Аран ханга ч гэдэг юм хавь хүмүүс амтахгүй. Баян дэгийн нүрс нь урхаа гэж байгаа. Та жишээл мэдхгүй сонсчихсон уу? Баян дэгийн нүрс. За. Манай баян тэгийн нүүрс нь уурхаа нөөц нь өнгөрсөн жил огцон нэмэгдсэн. Хамгийн үний нүүрстэй уурхаа болсон. За. А гэтэл манай баян тэгийн нүүрс нь уурхаа 70% нь Өвөр хангай амьд орон нутгийн өмчдөг. За. 70%. За. За тэгээд Өвөр хангай өнөөс суугаад баян тэгийн уурхаа хинэх юм болох мэдэхгүй хинэх юм. Яагаад тэр хүмүүс мэдэхгүй байгаа вэ гэхэлэр хизээч тэр хүнд өр ашиг өгөхгүй.
Гэхдээ орон нутг нь 70% эзэмшдэг бол орон нутгийн иргэдэн тэндээс одоо ногт ашиг авдаг байх үү? Одоо өмнө говь шиг жишээлбэл тийм үү? Жижиг 5 толгоос өмнө говь иргэдэд чинь ногт ашиг авах гэдэг юм биш шүү дээ. Зөвхөн өмнө говь. За тэгэх ёстой юм. Тэнгүүд би 2018 оноос ахуулаад бичиг хүчээд энэ орон нутгийн иргэдэд энэ хувьцааг нөгөө чи таана 34% нь эзэмшүүлчихээ ядаж. Гэт бичиг бичээд ингээд шаардлага тавиа явуулжсэн. Оны өмнө өвөр хангайм иргэдийн төлөөлөгчдөд бол хуралдаад за иргэдтэй нэг 10% хувьцааг нь эзэмшүүлье гэдэг асуудал ярьж байгаа. Маш дэвшилттэй. Иргэдийн төлөөлөгчдөд би баярлсан л. Хүмүүс тгсэн чинь нөгөө энэ нэг алтан гэрлийн санаачилсан юм явж нуувч нэг сошиалтар бичээд исэн чи юу болсон бэ гэсэн чи. Манай аймгийн иргэдийн урал хуралдаад. Манай аймгийн иргэдийн хорлын төлөөлөгч. Монгол ардын намын дарга юу гэж ирэхлээр энэ алтан гэрэл мөрөл гэдэг ингээд бичээд бид нар бас болчиж чадсан шүү. За. Тэр лайв над одоо бичлэгээр хадгалагдчих. Бид нар ингээд болчиход энэ асуудал чи худлаа болно шít гэж хэлэнгүүтээ тэр шийдвэр гацаачиж байгаа хөөе. Ялгаа юу гэхээр алтан гэрэл арчсан номын. Ааха. Тэр хүн ардын намын. Энэ улс орны энэ орон нутгийн хүн хамаагүй. Өвөр хангай 100 хэдэн мянган юу ерөөс хамаагүй. За. Энэ их алтан гэрэлсээ дах юм байхгүй ш. Бид нар бас болчиж чадсан шүү. Тэгээ болиочж байгаа хгүй. За за. Тэгэхээр одоо тэр та өөрийнхөө тэр санаачлагчийн ирэхэд татад авчид дэмжигдэх магадлалтай юм шиг байна тийм үү? Тийм. Тэгээ одоо бид тэрийг чинь нэгэд зөндөө болон бичих цаас өгч, зөндөө болон контент юм хийж энэний хойноос явсан хүн би одоо энэ чинь яаж буцаах вэ? За. Тийм байдлаар болчихж байгаа. Тэгээд яг энэ шиг над нэг айдас байгаа. Миний хууль бас өрнгийг хураахдах хуулийн төслөөр энэ арчилсан намын нэг алтан гэрэл юм яриа яваад идэг гээд дургуйцаа татгалцаад байх үе. Гэдэг нэг айц шүү. Хэдэн жилийн өмнө та манай телевизийн хилцүүлэгт орчих үед та бидагч гэдэг байдлаар орж ирч одоо өөрийнхөө байр суурийг илэрхийлжсэн. Тэгэд яагаад гинтхэн нам руу орших болч вэ? Ер нь Монголд хараад байгаа залуучууд одоо ямар нэгэн одоо хүний цүнхийг барих юм уу? Эсвэл ямар нэгэн намд харьяалагдахгүй бол тэр хүн одоо ямар нэгэн байдлаар нийгэмд байр суурь эзлэхэд хэцүү болчдгийг юм болоо гэж харагддаг шүү дээ. За, өнөө одоо мөгчлөө ярих юм бол миний ээж 1990 оны Мохын партизан хүн байдаг. Арцсан холбооны. За. Партизан хүн. Өврангай аймгийнх юм. Хандахгүй те. Тэ удам өгсөд агч. Хоёрдугарт яг үнэнгээсээ энэ Улаанбаатар хот. За тэгээ дахиад гараад яг бодтойгоороо улс төрийн хоёр том хүчин л байгаад. За. Арчилсан нам өнөөдөр 100 гаруй сум засаглаж байгаа. Хүмүүс ингэдэг орон нутгийн эрх мэдэл бол юу ямар хамаатай гэдэг байдлаар ханддаг баг. Үгүй. Орон нутгийн эрх мэдэл хамгийн чухал. Нийт Монгол улсад байгаа нийт багийн дарга нарын 50 орчим хувь нь бас арчсан нам хариатал хүмүүс байгаа. Тэгээ үзэл санаа үйл хэрэг нэгтэй нөхөд маань бас энэ намд байна. Би өөр 2009 оны намын гишүүн. Дунд нь бас намаасаа гарсан. Эргэж орсон. Энэ үйл явдлууд болсон. Эргэж яагаад орход орхоос арахгүй байдалд орсон нь? Би яг намын гишүүнчлээс ер нь түр хөндөрцөн байжгаад яг 2016 оны 7-р сард буюу яг нам сонгуульд ялагдаад тийм яг нам сонгуульд ялагдсаны дараа намынхаа гишүүнчлэгийг сэргээж би буцаж орсон юм. Яагаад уул нь зарим хүмүүс ч ингэдэг нам нь ялагдчихмуу за энэ нам ч одоо ер нь намайг дэмжихээсээ өнгөрлөөд ялсан нам руу нэг ороод үздэг юм билээ гэж бодогдоогүй юу? Бодогдоогүй. Яагаад гэвэл энэ өөрөө тийм бидний тэмцэж би болох хэрэгтэй юм байна гэдэг дээр би бат итгэл үнэмшилтэй бас. Бид нар юус ах нарын дуугаар явахгүй маа гэдэг. Аа тэгээд энэ манай намд чинь нэг юм санал шүүмжлэл хийх мэлэх чи аюугүй нээлттэй шүү дээ. Бас нэг хүн нэг юм пялдаг байдлаар хол явах их боломж болцсон багтай. Энэ нь одоо ингээ хараад тахад манай моохын ахмадуудыг харахаар дийлэнх нэг насаараа ингээ дад үзэгдсэн. Шүүмжилдэг. Аливаа асуудалтай тутагталт эвлэрдэггүй тийм хүмүүс байдаг шүү дээ. Танаа арсан албаных нэг зүгээр яг нөгөө талын одоо нөгөө намын чи тийм хүмүүс чинь ер нь мояачуд гэдэг ингээд тиймэрхүү дооглоод байдаг шүү дээ. Тэгний манай арсан албаных чинь тэр нөгөө талын хүмүүсийн чинь хуяачуд гэдэг шүү дээ. Их чит юу гэсэн үг вэ? Одоо нэг талд нь Монгол ял, нөгөө талд нь хожаа ялна гэсэн ингэж хуваачил би нэг яриад байгаа юм. Гэтэл ер нь бол харамсалтай. Бид нар ч айдлах Монгол хүмүүс шүү дээ. Энэ чи ардын намын Монгол, арчсан намын Монгол гэж байхгүй шүү дээ. Айл айлт нь чадвартай боловсралтай сайн хүмүүс зөндөл байгаа шүү дээ. Өрсөлдөө хаана явж явах хэвээр бодлого дээр байх хэвээр. Үйл хэрэг хаана тодорч явах хэвээр. Тэр хийсэн зам мөр дээр нь тодорч явах хэвээр. Асуудал их олон талаар хармаар байна. Бид нар нэг нэгэндээ нэр хочгоод нэг нэг дайрах бол яах вэ?
танаа арчсан өөрө дотроо ингээд өчрөө олохгүй юм нэгдлгүй байснаас болоод нэг хэсэг хоёр дараа хоёр тамгатай явсан сүултээ ингээд нэг тамга нэг дарагтай болж сая баталгаажчих шиг байна. Тэгээ одоо мөрийн хөтөлбөр чинь яг нөгөө намтайгаа өрсөлдөх хэмжээнд болж гарч ирч чадах нь юу гэж харж байна? Тийм. Тэгэд мөрийн хөтөлбөр бол би бол Монгол ардын ус хамаагүй илүү мөрийн хөтөлбөр боловсруулсан гэж бодож байна. Сая устрын зөвлөлөөрөө хэлцээд 9900 гэдэг ийм тодорхой тоогтой хийх ажилтай мөрийн хөтөлбөр батлагдсан. Манайх ямар ч байсан яга заавал 9900 гэдэг нь бэлгэлийн тоо биш үст тийм. Үгүй үгүй. Ерөөсөө заавал хүрэх 9 зорилго. Тгийг хэрэгжүүлэх 90 гаргалгаа. Заавал хийх гэсэн 900 ажил. Яг ингээл харж байгаа энийг хийцэн байна, энийг хийгээгүй байна гэж ингээд тоолоход амар байх хэрэгтэй болчиход байгаа хгүй ажил чинь. Манай намын энэ туусан замд замнал дээр яг ийм алдаанууд байгаа нь үнэн. Энийг бол хинээс нь уух юм. Хоёр талд гарчаал хэрэлдэл яваадсэн шүү дээ. Одоо энийг юнаас ичих юм. Нэгд болсон зүйлийг. Тэгэхдээ би бол нэг л зүйлийг хүсдэг. Энийг цааталт байгаа мөн чанарыг бас иргэд мань олж хардаг байгаасаа. Зөв зөвгөр байхад нэг хүн ажхуй нэгж дээр шин тамга хийлгнэ гэдээ очиход хоёр дахь нь хийж өгөхгүй. Энэ чинь цаана бүртгэлтэй байдаг юм те. Энэ хинд ашигтай байсан юм. Хин энийг зохион байгуулсан юм би гэдэг асуудал. Би шууд хэлдэг энэ бол ашиг тус нь Монгол ардын намд очисон. Ирх хөргчд тэр тамгатай холбоотой бодлоо нь хийсэн гэдэг. Тэгэхдээ өөрсдөө зөвтгөж байгаа юм биш. Хоёр дахь тамгийг хийх ёсгүй байдал хийгээд өгсөн. Хийж өгсөн. Тэгээд хийж өгсөн. Тэгээд бид өөрсдөө энд буруутай байхгүй те. Тэр нөхцөл байдалд орж идэг. Таны өөрсдөө өгөөшөнд нь яваал орчлол тоо. Тэнд тэнд бид нар бол буруутай. Энэ бол үнэн үнэн. Тэгэхдээ арчсан нь бол монголчуудын өөрсдөө байгуулсан цорын ганц улс төрийн хүчин гэж би бол итгэлтэй байдаг. Юу гэсэн үү? Өөрсдөө байгуулсан. Өөрсдөө байгуулсан. Өөрсдөө байгуулсан гэж. Тэр намыг комментэр нь байгуулж гисэн. Комментэр нь байгуулж гисэн. Комментэр нь гаднаас байгуулж гисэн. Бид нар 100 жил энэ хорныг гэж ярьчаад муугаасаа дандаа болтчихжээ. Гэхдээ бид нар түүх харж байгаа шүү дээ. Энэ орсууд комментэр нь байгуулж гисэн л гэж боддог. Тэгэхээр бид одоо нэг ийм хоёр нам адилхан. Эсвэл энэ муусын ардын намыг мос арчилсан намынхан гэдэг нэг энэ юмнаас салаад нийт бүгдээрээ нь тулгараад байгаа зовлонго харах хэрэгтэй болчиход байгаа юм шиг. Бүгдээрээ нэг сайхан амьдрахгүй шүү дээ. Бүгдээрээ л зовлонтой, бүгдээрээ л нэг авилгал хийх бол чигсэн маягтай байгаад шүү дээ. Тэгэхээр бид нар бас ингэж харах хэрэгтэй гэж боддог. Би нилээд хэдэн парламентыг сурвалж илжсэн хүний хувьд ер нь яг ингээд сонгуулийн өмнө сонголын өрсөлдөөний үед яг тань шиг ингээл одоо нийгмийг ингэж өөрчлөмөр байх, ингэж шударгас тогтоомоор байх гэж аягүй гой ярьдгий. Тэгэд яг нөгөө нэг төр ордонлоо ороод тэнд нэг 4 жил сухаар ёстой нөө ич хийдин байшнд орсон гэдэг шиг ингээд зангаа өөрөгд шал өөрчлөлтсөн байдаг байхгүй юу? Таныг тэгж өөрчлөгдөхгүй гэсэн баталгаа байна уу? Нэггүй тэр нь одоо яаж баталдаг ёстой юм бэ? Хүний зам мөрөл харагддаг бах тий. Би бол тэр манай хуульч гүн билгийн хэлсэн үг ич хийдин байшин гэж. Тэр үгийг бол яг л тогтоож авсан. Тэгээд төрийн ордон тэр ичидийн байшин шиг болгоод байдгийн байна л гэж бодсон л та. Тэгээд яг нөгөө хүн болыг чадах юм хайх хэрэгтэй байх гэж боддог. Би бол жишээ нь яг л энэ асуудлаа сүүлийн хэдэн жил ярьж байгаа энэ чиглэлээр судалгаа хийсэн л хүн. Яаж энэ хууль бус хөрөнгийг яаж хураах вэ? Авилгыг яаж зогсоох вэ гэдэг л юм ярьдаг. Нэх тийм сэтгэв болго нэг мэдээлэл бүх юм хийгээд л ингээд чадахгүй би хууль чимэгжэлт хууль юм аа л мэднэ. Өнгөрсөн парламентод харахад ер нь нилээд олон туршлагатай хуульчид орж ирдэг мөртлөө яг ингээд одоо олон нийтийн эрх ашигын төлөө асуудал дээр тэр хуулийн цорхоо байсаар байхад тэрэн дээр ингээд гараа хөдлөхгүй суужгаад яг өөрсдийнхөө эрх ашиг дээр болохоор дуграад байгаа харагдаад байдаг. Тэгэхээр хуульчид хүртэл өөртөө ашиг сонирхлын зөрчил үүсгэдэг юм уу гэж. Тийм тийм. Тийм их асуудлууд байна. Тэгэхдээ би бол жишээ нь манай хуулийн сайд, инквир сайдын тэр мэдээлэлдэр би жишээлбэл сертгээд явчихсан байхгүй. Тэр бортехтэй холбоотой гэдэг ч юм уу, тэр нүүрстэй холбоотой асуудал ярьлаа шүү. За тэгээ бас тэр чинь нөгөө эдийн засгийн үйлдвэрийн сайдтай холбоотой асуудал ярьлаа. Хуулийн сайд гэдэг чинь ерөөсө шударга шүү. Хуулийн сайд ярьж байгаа гэдэг чинь хууль ярьж байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо ийм асуудал, ийм ноцтой асуудал яриад тахад энэ асуудал хаашаа чиглэх юм бэ гэж. Хуулийн сайдыг би ийм айхтар асуудлуудыг судалгаагүй ярихгүй хаал гэж бодсон. Тэгэхээр засгийн газар дотор одоо нөгөө нэг кабинетийн зарчим нь хөндөгдөөд зөрчигдөөд байна уу? Сайдар нь одоо хоорондоо ингээд татгалцаад бие биенийг ингээд одоо гөвөөд ахаар ер нь олон нийт хинт итгэх үү гэдэг ойлголт. Яг таагүй байна. Гэхдээ тийм одоо таахт л одоо таны энэ ярьцлаганд тийм энд шийдвэр гаргаж байгаа маш олон хүмүүс оролцсон. Тийм.
Тэгэл үйлчл бодол нь биш. Яг үйл үг хэлэн зөрдөг тий. Энэ ингэсэг нөгөөх нь үгүй ээ. Тий. Тэгээгвэ гэд ингэж ярьдаг. Тэгдэг. Одоо сүлд энэ байдал чи юу болоод хүмүүс цохорчж байгаа юм бэ? Аа. Ярьж лээд. Хотлоо ингэж ярьж байгаа л алга болно дөө. Хин хариуцлага үлээж ирсэн. Хэдэн тэрүүмаар нэгдэ 40 саяар торгуулдаг үздэг. Энэ хамгийн аюултай үзэгдэл болчиход байгаа. Бид нэг муу муухай тасаад байгаа. Одоо тгсэн чи Монгол ус жилийнхээ аюулгын хэмжээг тооцохдоо 5 их 80 энтриг тооцож шээ. Статист гарахтай амар уу. Тэгээ бид нэг тасаад байгаа юм уу? Мууд ингээл тасаад байгаа. Тэгээ нүүрсний холгаад холбогдсон нэг альбан шалтай ингэ шилсмэсэн шүү дээ. Юрдөө 20 тэрбумын асуудал дээр та нар намайг яагаад ингэж ялах гээд аа ингэ уурлаад исэн биш юм уу? Бид нар чи яа нэг тийм зан суучаад байгаа юм. Юм сонсоол хийх юм гэхээр 2 тэрбум холгаалцсан юм. Гэт ингээд нэг юм 20 мянган төгрөгийн тухай юм шиг юм яриад байгаа байхгүй юу? Тий. Яг яаж ч нөхөр бүгд өртөө. Тий. Яаж тэр үр зүйлээ яа төлөхөө гэж бодлоо мөртлөө нөгөө их мөнгө цатцсан. Тэгээ одоо ингээ их хурлын гişүүд одоо ингээд сонгуульд өрсөлдөхөр дор аяш нэг тэрбум 300 сая төгрөгийг одоо зардал гаргаж ийч их хурл сонгогдно. Гэтэл их хурлын гişүүний цалин гэдэг чи одоо нэг 2-3 сая төгрөгийн хэмжээнд л одоо хязгаарлагдсан шүү дээ. Тэгээд тийм бага цалинтай одоо ажил руу ийм их хитэн тэрбумаар мөнгө зарцуулж ороод тэр шархаа нөхөх гээд тэд давж одоо ингээд бас нэг хуулийн ч юм уу янз бүрийн байдлаар ингээд нэг тийм хулгайл өөр хийхээс арахгүй байдал ортын болол гэж би харддаг шүү. За сүулт ингээд томсгосон тойрог болоод ирэнгүүт яаж яах вэ гэхээр ухаалагчдын тоон дээр багасгасан харагдаж байгаа мэт боловч олон мянган хүн ажиллахаар болж байгаа. Тий. Олон мянган хүн ажиллахаар болж байгаа. Тий. Хүн амынхын тоотой харьцуулаад. Хүн амынхын тоотой харьцуулаад. Тий. За одоо энэ чи яаж санхүүжүүлэх юм бэ гэдэг асуудал. Чи энэ мөнгө гаргаж чадахгүй сонгогдохгүй гэд яг их хурлын сонгуульд орч гэсэн юм нэг босох тавьчих. Тий. Тэрийгэ нөхөхгүй орч ирээд яах вэ хүү гэдэг тэр дараагийн асуудал. Тэр та одоо улсын хурлын сонгуульд өрсөлдөх гэж байгаа юм байна гэж би сонссон. Тэгээд та тэр тэрбум төгрөгийн зардал гаргах боломж байгаа юу? Дэмждэг компани лобби бүлэг байна уу? Над ерөөсөө одоо юу гэдэг юм? Тэр сонгууль одоо яг ингээд зарцуулна гэсэн мөнгө төгрөг алга. За, тэг яаж өрсөлдөх юм? Яг үнэнэл хэлэхэд. За. Аа. Надад маш олон найз нөхөд байна. Аа. Дэмждэг хүмүүс байна. За. Олон жил надтай хамт тусал дэмжиж явж байгаа. Юу ч хийсэн хандив тусламж өгдөг. Найс нөхөд маань олон байна. Намын журмын нөхдүүд байна. За тэгэхээр яа ч утсан тэр сонгуулийн ерөнхий ороноос зарласан тэр хэмжээнд нь бол хүрэхгүй бах. А тэгтээ өрсөлдөд үзье гэж юу? Тэгээ нийт цугларсан юуныхаа хэмжээгээр тэгтээ тэр чинь одоо зөндөө олон шийдвэрүүд гарах ёстой шүү дээ. Нэр төвшгөө илэрхийлэн. А нам шийдвэрээ гаргана. Төлөөллийн төв байгууллага буюу үндэсний бодлого хороомоо хуулийн дагуу шийдвэр гаргах ёстой шүү дээ. А тийм. Тэндээсээ дэвших хэсгийг зөвшөөрлөө авах хэрэгтэй. Дэмжлэг авах уу? Тэг дэмжлэг авах уугүй юу гэдгээ мэдэхгүй байна. Тийм учраас бүрэн итгэлтэй хэлж чадахгүй ч гэсэн а дэвших хүсэл байна уу гэвэл дэвших хүсэл байгаа. Ингээд та хуульчаар ажиллаад одоо яг хэдэн жил болж байна? Та яг авилгалын чиглэлийг илүү мэрэгшээд явж байгаа гэж байна шүү дээ. Тэгэхээр ер нь одоо өнгөрсөн хугацаанд та өөр ингэсэн хувийн бизнес байсан уу? Эсвэл одоо тодорхой хэмжээгээр өөр альбан шал ашижсэн уу? Би одоо хуульчийнхаа мэрэгчлэлээр 22 дахь жилдээ ажиллаж байна. 20 гаруй жил ажиллалаа. За мэдээч хуулийн ажил хийж байгаа учраас өмгөөлөгч хүн учраас хуулийн фирм энэ дүүл ажиллагаа бол яг л миний үндсэн хийдэг ажил. Хуулийн фирмтэй хүмүүс ер нь яг янз бүрийн одоо тарифтай байдаг бах тийм үү? Тухайн хэрэг хэр зэрэг хор хохиролттой ажиллагаатаагаас шалтгаалаад өмгөөлийн хөлсний харилцан ялгаатай байдаг бах. Энд дэр ер нь өмгөөлийн хөлс ер нь маш зөрүүтэй ялгаатай шүү дээ. Одоо жишээлбэл би туулчтай холбооны шилдэг пробоно хуульч гэсэн шагнал авч ирсэн. Тэр маань юу гэсэн үг вэ гэхээр пробоно гэдэг үг маань төлбөрийн чадваргүй иргэдэд тусалсан гэсэн үг. Өө зөө. Тэгээ биргэний хамгаалалтгээд төлбөрийн чадваргүй иргэдэд хууль зүйн тусалцаа үзүүлэх төв байгуулад нэлээд олон мянган иргэнд хуулийн зөвлөгөө өгсөн. Мянгаар тоологдох иргэдэд би хуулийн зөвлөгөөнд төлбөр өгчээсэн. Манай ерөн дээлийн хуульч дөнгөөлөгчд төлбөрийн чадваргүй иргэд өнгөл хийдэн штэ. Өөрсдөө л наахтар зарлаал томхоглоал яадаггүй болохоос ш. Жишээл хүн ингээд хажуутлахын дэлгүүрлөө ороод өнөөдөр надад үнгүү талах өгөөч гэж хэлдэггүй штэ. Тэгсэн мөртлөө хуульчдаар очиад надад үнгүү туслаас гэж хэлэх нь түгээмэл байдаг хгүй. Надад ч гэсэн одоо онлайнаар тий одоо цахим орчноор юм уу утсаар юм уу утастал маш олон зөвлөгөө авдаг. Боломж олцоол байх юм бол би туслахыг хичээдэг. Тэгээд яаж хийж байгаа тэр асуудлыг шийдвэрлэх нэг нь ялангуяа нийт эрх шигтэй холбоотой асуудлуудаа маш ханддаг. За манай байрны гадаа барилга барих гэж байна. Хүүхдийн тоглоомын талбайг болох нэ гэдэг ч юм уу тий. Эсвэл манай хүүхэд нэг ийм ажил юм хийж яваад ингээд хэрэгтэйг шоронд орчлоо гэх.
Юу хамгийн эмзэглэмээр энэ асуудлаа хөвцөлтэй явж байгаа. Хамгийн эмзэглэмээр нэг зүйл байдаг нь өнөөдөр Монгол улсад хууль маш хатуу байгаа. Эрх мэдлэгээс бус нь хууль маш хүчтэй үйлчилж байгаа. Жишээлбэл Өвөр Хангай аймгийн нэг хүү нэг 10 гаруй тарвга амьдрал нь хэцүү. Алдсан тэрийг өхөлдөөцөн хэлбэрээр зарах гэж явж байгаад баригдчих واخгүй. Тарвга. Болохгүй л дээ тий. Одоо л бид нэгэл Facebook дээр хорхог бодгоны зураг тавьчаал тавчим авчиг гэдэг бас хуулиар хориотон шүү дээ. За тэгээд тэр мөн хүүхэд яасан гэж хорих ял авсан. Муухад ирэх байгаас тий. Хэдэн жилийн? 2 жил хорих ял авсан. Хэд настай хүүхэд юм? Яг тэр үед 19 та байсан уу 20 та байсан уу? Тэгээд яг дараа нь юу яасан л тоо? Сулсан. Хохирол төлбөр 3 сая гаруй төгрөг төр чинь 3 сая 400 ч л 500 мянга төгрөг төл гэж байгаа. Өө бүр тавргнасаа ч их юм уу? А тэгээд одоо чинь тэгээд яадаг төр вэ те? Ядарсныгаа болохоор яргалаа дээрлэх шоронгоо дүүргээ чихээд идэг. А тэгэнгүүтээ нөгөө задарсан авилахчтай болохоор толгойг нь хилээд идэг. Яадаг төр вэ? Тэгэхээр энэ ийм хүнд хэцүү байдал донд өмгөөлөгч хуульч хүмүүс бол яг юу гэдэг дандаа мөнгөний хойноос явна гэж сэтгэл зүрхтэй л бол тийм боломж олцсон. Ярээсөө байдаггүй. Одоо зур захийн 20 ангир руу очиод үзэхэд дандаа залуучууд сууж байна. Дандаа залуучууд. Тэр донд нэг албан тушаалтны авилахчны тий? Нэг тийм хүний хүүхэд байхгүй. Багахан алдааныхаа төлөө их одоо том ял авцсан ийм залуучууд байгаа бол энэ хуульч тутаа бүхэн гээд нэгдээд тэр залуучуудыг ингээд тийм байдлаас гаргах ийм боломж байт юм уу? Ингээд нэгдээд ойрхон ял авцсан бол тэгээд дуусаа байт юм уу? Яа тийм. Нэг асуудал байгаа хөөх. Одоо чинь гинтэр хийсэн үнийг бол өмөрөхгүй. Хариуцлага хүлээх хуулийн хариуцлага хүлээх ёстой шүү дээ. Хүний биед гинтэл учруулсан бол хулгай хийсэн бол хүчин танхаа дээр хүн алсан бол ял авах ёстой. Гэхдээ асуудал нь хорих ял гэдэг чинь бас. Аа тийм. Тэгтээ яг дандаа чинь одоо ч нэг зорчих хөдөлгөөний хязгаарлах ял мал гэдэг өөр талын төлөв хэрэгжилж байгаа тийм. Одоо ч бол хүний дандаа мөн муухай юм ярьж хэрэггүй шүү дээ. Зорчих хөдөлгөөний хязгаарлах ялыг жишээлбэл арчлан цэсхийх хурж одоо хуйланд оруулсан хэрэгжүүлсэн хүн жишээлбэл Нямбатар сайдын үед хэрэгжиж гисэн мөнгө төргийн шийтсэн. Одоо ингэ цахим гав тийм. Энд чинь бол үр дүнтэй ял шүү дээ. Тэгтээ хамгийн гол асуудал юу байна гэхээр тэр шоронд торогдож байгаа залуучуудыг харахаар мэдээ тэр дундаас чинь зөндөө олон залуучууд засрал сайн сайх явна. А гол нь чиндээ сүүлчлэмээр байгаа байхгүй. Энд нэг авилах чинь тэнд нэг хэрэгцсэн залуу тий. Энд чи дахиад нэг алдчихсан хүн, дахиад нэг авилах чинь гэх ингээд тий. Энд нэг бас нэг их орон газар нутгаа зарсан бас нэг итгээд за тэгжэл дараагийн хүн ингээд явмаар үгүй. Дандаа ингээд танил талгүй ядарсан. Ядарсан тэр хэсгийн шарна. А нүгэд нэрс хууль үйлчлэх болцсон. Амжилттай сайхан үйлдвэрлэл эрхэлдэг бизнесмэнүүд байна тий. Эднэрт огт хамаагүй. Зүгээр л юу ч хийгээгүй гэж ажил албан тушаал улс төр дөр байдлаа ашиглаад бидний боломжийг хулгайлсан тэр хулгайчдын тухай л яриа. Та айл хэд хүүхдээ? Би том. Айл том. Доро? Доро 3 дүүтэй. 3 дүүтэй. Айлын том хүүхдүүд бол мэдээж аав ээж дүүнрээ авч явах үүрэг хүлээдэг бах. Тэгэхээр та энэ үүргээ нэр төртөө биелүүлж яах гэж боддгоо? Би бол сайн биелүүлдэг. За. Манай дүүнэр юу хэлнэ гэдэг. Тийм үү. Ер нь яг тэгэл дүүнэртээ одоо ямар нэгэн байдлаар ахуй амьдралтанд туслах юм уу? Ээж аавдаа ингээл туслахаас аргагүй байдал үүсэж байгаа бол өөрөө чинь одоо хөрөнгө орлого ер нь хангалттай хүрэлцэж чадчих юм уу? Хангалттай хүрэлцэхгүй байна. Жишээл би ээжийнхээ тэтгэвэр яриа л байгаа шүү дээ. 550. Харин тийм тэгэл би яасан. Заримдаа би нөгөө ээжийнхээ тавьсан тэтгэврийн зээлийг төлж өгдөг байхгүй юу? Тэгэл тэр чи болохгүй бол миний ээж зээлчихэд байгаа шүү дээ. Тийм. Тэгэл ээж яах юм бэ? Та надад хэлж ээл даа гэдэг. Тэг би чим бас өөрөө өөрөөхтэй амьдрах уутай миний ич дандаа тэгж эхлээд нэ гэж байхгүй шүү дээ. Нин ялангуяа настай хүмүүс дандаа өрөөхтэйхэ төлөгдөх хүмүүс ээдэн шүү дээ. Би жишээлбэл өөрөө буурайчтайгаа 27 жил амьдэрсэн юмэтэйг. Тэгээд тэр тэтгэврийн зээл анх олгохоос хавлал би жишээлбэл эмийнхээ тэтгэврийн зээлийг тэтгүрийг зээлээ. Сургалтын төлбөрөө өгдөг байлаа. Хотод байр өсөлдөг байсан тэрнийхээ мөнгийг өгдөг байлаа. Ер нь л тэгэл ер нь бурхан болох хүртэл нь шахмал тэр тэтгэврийн зээлж амьдрэх гэсэн байхгүй. Тэгээ та ачийн хариулж чадсан уу? Таныг одоо ингээд сургуультай сайн сурч төгсөөд одоо буурайчгаа би зүгээр онц монц сурч ажил төрөл дээр сайн байж тий. Тэгж бол би яг бахархлын төрүүлж бол нэлээд баярлуусан. Аа яг материалын байдлаар би сайн чадаагүй. Би буурайчгаа бурхан болсноос хойш бас амьдрах юм маань бас айтайхан болж ирсэн.
таны сүмлийн материалын байдлаар баярлуулж чадаагүй. Аа зүгээр сэтгэл санааны хувьд бол хүүн тэр олон хүүхдээс төрүүлж конкурст хуваар авч сурж явахдаа тэр сургалтын тэтгэлгээр шагнуулж уралдаан тэмцээнд байр эзэлж за тэгээд ном бүтээл оролдож тэгж бол би бол зөндөө баярлуулж ирсэн. Аа Эйнштейн одоо ямар мэрэгчлэн хүмүүс эдийн. Тэгээд өөрөө ер нь танад өөр шиг ч бас юм хуульч хүмүүс байгаа юу? Миний дүү. Яг өмгөөлөгч мэрэгчлэлтэй. Бас нэлээ тийм тэмцэлийн төр хийдэг. Тийм бүсгүй би хуульч мэрэгчлэлтэй. Миний аав эмч хүн. Ээж маань багш хүн. Миний өвөө шүүгч хүн байсан. Тэгээд яхав намайг түр мэдлэхэд бурхан болцсон байсан. Манай буурайс байнга ярддаг гэсэн өөр чи юм хүн байсан, ингэдэг байсан байсан гэдэг. Аймаг орон нутгад их нэр хүндтэй шүүгч хүн байсан. Тэгээд ер нь бол туулч болсон. Тэгэхээр одоо ингэ амбул хөдөлөөвэй. Та ер нь гэр бүлдээ бас нэлээд цаг зарцуулж амжиж байна нэндээ. Устгүй ороод бас яаж ч утсан амжуулна би бол. Яаж ч утсан тэр гэр бүлдээ цагийг бол заавал гарах хэрэгтэй. Тэр дээр бол хатуу зарчим байдаг. Би 3 хүүхэдтэй. 2 хүн 1 охинтой. Их нэртэйгээ ингээм амбул тавал. Тэгээ яаж хийж гад нэг 100 бүр ямар ч ажилтай байсан хамаагүй салхиагаар хамт явах хэрэгтэй. Юунуудаар бол 7 хоног нэг өдөр бол заавал хоорондоо ярилцаа суух хэрэгтэй юмстай гэдэг. Хатуу өнүүд бас байна бай. Оо за. Түүнийх үлгэрч жишээ авахад хүүхдүүдийнхээ боловсролд анхаарч амжиж гин. Одоо хүүхдүүдтэй нь усан сургууль сурж гин өө, хогийн сургууль сурж гин. Хүүхдүүд хогийн сургууль сурж гин. Би 4-р анги хүртэл усан сургуульд өгөөд. Манай нэг найз зөвлөөд ер нь 4-р анги хүртэл бүх сургууль ажиллах шүүгээд. Тэгээд усан сургууль сурчаад чинь гадаад хэл заахаас өмнө монгол хэл сайн сурах хэрэгтэй шүү дээ. Хүн их хэлээ хамгийн түрүү сайн сурах хэрэгтэй гэж одоо хойн сургуульд явдаг. Тэгээд яг боловсролд нь анхаарыг гэж бодох юм. Тэгээд ер нь зөндөө юм өөрчлөгдсөн юм билээ. Томоог нь барьж бодох гэдэг бас өөр болсон юм шүү дээ. Аа ямар сонирн боддё мод тэ ингээд өөрчлөгдсөн юм. Одоо хэдүгээр ингээд бодлоо дээр сэвж байна. Би хамгийн дэдтэй хэдүгээр ингээ бүгдээ 8 дугаар ингээ 3 хүнд 3 8 дугаар ингээ. Юу гэсэн үү? 3-аас 8 дугаар гэж 3 их хэрэг гэсэн үү? Тий, 3 их хэрэг. Хөө ямар сони юм бэ? Бүгдээ 8 дугаар ингээд та эртхэн шиг 3 хүүхдэг, 3 их хэрэг хүүхдэг ээлжгэж толгой ингээд гайхлаа шүү дээ. Том нь хиттэй, бага нь хиттэй ингээд. Дагуулад хамт үхчих юм болол гэж бодохгүй юу гэсэн чинь. Гүг ус яач ягаад насны зөрүүтэй хүүхдүүд яах вэ? За 3 их хэрэг гэж бас ховор тохиолдол. Тэгэхээр усаас 3 их хэрэг хүүхд гаргасан гэр бүлийгээс тодорхой хэмжээгээр дэмждэг шүү дээ, тий? Асарган дээр нь янз бүрийн байдлаар дэмжлэг үзүүлдэг, тий? Тий, манай яг хөө хүн чинь одоо төрийн гişиг багтахгүй гэдэг шиг багтан нэг нөгөө сувилд бол тэр хороолт байдаг нэг сувилд явуул болно гэсэн. Тэр тийш явуулаагүй л тий. Манай ихнэрлэг өөрө гартаал. Аа. Чим ус ингээл томоо яруулах сонин статистик ярьдээ шүү дээ 3 хүүхдээр чи. За яг гид одоо нөгөө памперс өлдөг үед 3 цаг тутам памперс өлнө гэж бодвол хоногт 24 памперс олддог мордог энэ төр гэл. Бас тэр үед чи яг л эмэгтэй хүн би бол одоо худлаа ярих юм байхгүй тэр хүүхд мөхт өсөх гэдэг үүргээр бол багтай. Юу гэсэн чи жинхэнэ одоо хажууд нь байж байгаа. Байвал л гэхдээ тэр чи яг нөгөө нялх хүүхдийн асарган масарган дээр бол одоо эн чинь. Тэр мөр дээр бол яг л гэр бүл хань ижлэл аваад гардаг. Гин билээ. Аа мэдээж одоо тэгэл ярилцах гэдэг юм хамт байх гэдэг юм нэг жоохон үлгэр дуурайл болох гэдэг чи энэ юмн дээр бол Танай их шинжлэх юм багтаа баха би бол. Танай ихнийс чи их хүчрэхэг эмгтэй байна гэж харж байна. 3-ын 3 ихэр хүүхдтэй байжээч өөрийн тань одоо ингээд одоо энэ өөрийнхөө хуулийн салбарт амжилттай явах энэ одоо нөхцөлийг хангаж өгсөн байна. Аричнес маш сайн даасан. Хангаж өгөхөөс гадна бүр өөрөө бас ажил төрөл хийгээд те. Өө за бүр одоо ямар хэрэгжилтэй. Бас адилхан хуульч мэрэгчлээ. Тэг хажигвар би чинь ингээд судалгаа модлага юм хийгээд явахд бас л тусалцаал хийн хүүхдүүч ус том болчихлоо. Гурав чинь нэг юм авна штэ юм ингээд том болохоор бүгд зэрэг том болж байгаа байхгүй. Цувраагүй учраас яг ингээд багтаа бол мэдээж хачаалтай. Томроод ирэхээр яг бүгд зэрэг томорчиж байгаа. Тэгээд дүү нэгчэн үү танаа гурав. Түүнд багаас л хэлсэн дүү мод дургүй шүү л хэцгээгээд хэлсэн. Тэгээл дүүтэй болгоогүй штэ тий. Ачаалж ихтэй хэлсэн тий. За. Сурлагын өөр өөр нэг яаж өөр өөр Тэгэхээр чигтгэн ажилтайхан сурчаад ави сонирхлын үед ч гэсэн өөр шүү дээ. Хүнд хүн л болсон. Доторх ертөнцийн өөр, зан аран шингэн үед өөр. Тийм. Одоо ингээд сонгуул болох чинь нэлээд өршөлтөөтэй сонгуул болох баха. Ер нь зүгээр энэ удаагийн сонгуул дээр бас нэг юу гэдгийг тодорхой хэмжээгээр хуулийн зохицуулалт нь хэр зэрэг одоо хангалттай байж чадчих гэж харж байна. Яг одоо шударга өрсөлдөх нөхцөлийг хангаж өгсөн энэ хууль байж чадчих нь. Чадаагүй. За. Б
би яагаад ингэ шууд ихтгэлтэйгээр хэлж чинь вэ гэхлээр би сонгууль төвлөрийн анх хилцүүлдэгс нэг дэдгсэн хүсэгт нарч ажиллаж ирсэн. Тэгээ би нэг л санаа хэлдэг байхгүй. Ерөөсөө сонгууль шудраг ус яваад байгаа гол үндэс нь мөнгө тарааж байгаа явдал байна. Монгол сэнтигээ ерөөсөө тэмцэж чадахгүй байна. Гэхдээ тарахын боловлуулаад хоригчлаад авах шүү. Гээ тэгээд одоо нөгөө авдаг арга хэмжээ илрүүлж байгаа тэр арга хэлбэр юмнууд болохгүй байна. Төрөнд нэг мөнгө төр тараасан толгой асар олон гомдлыг шийдвэрлэж шийдвэрлэх оролдож исэн боловч шийдвэрлдэг. Тэр замхраад процесс багтай замхраад өнгөрдөг ийм асуудууд. Энийгээс шийдчихье гэж ойрлоод яг хэвэндээ байна. 20 оны нөхцөл байдал одоогийн сонгуулийн нөхцөл байдлаа үед яг хэвэндээ байна. Гэхдээ тараас нь нотлогдох юм бол тэр хүн одоо их хурлд орсон байсан ч гэсэн эгүүлэн татах хуулийн зохицуулт байгаа шүү дээ. Тэг яах вэ? Хариуцлага тооцох хуулийн зохицуулт байгаа. Гэхдээ гол хэцүү асуудал хаана байдг вэ гэхэлээ нөгөө хурдан шийдвэрлэх процесстэй байдаг байхгүй юу? А тэрнээс өнөөдөр сонгогчдын саналыг худалдаж авдаг байдал бол ингэ тэмцэх ёстой шүү гэд хууль зүйд бол илүү наривчлах болцоотой байсан. Энийг бол хийгээгүй. За ингээд бидний ярилцах цаг дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлагын танд баярлалаа. Мөн та бас одоо сүүлийн үед олон нийтийн дунд бас санал асуулга явуулаад байгаа юм ба шүү. Тэр хууль бусаар олсон орлого хөрөнгийг хураах энэ хуулийг бас ингээд хэрвээ 100 мянган иргэний дэмжлэг авч чадах юм бол энэ хууль улсын хурал дээр орж ичлэгцэх юм нөхцөл бүрдэх юм байна. Тэгэхээр энэ хууль дээр ч гэсэн олон нийтийн дэмжлэгийг авч ажиллаараа ингээд танд амжилт хүсье. За хөрлөө тав. За баярлаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярьсаар хуульч Алтан Гэрэл оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.